Арслан харин тавхилаар ардын надмын өмийг нээсэн. Аавын хүүгийн зул болог барилдаанаар төрийн надмын дэнжиг өндөлзүүлсэн. Өртэн дууны шуранхайгаар уянган нутгийн хан нэрийг гаргасан. Ухаанд бурлуудынхан сургаалаар ирээдүй хойчин хүмүүжсэн. Уянган нутаг жаргалын ороон. Сайн уянганы эрдэмийн цараа тайвлгүй сарлагын шимээр белгсэн тосон буурал хангай үзгэлэнд төгөлдөр бүрдсэн 8 нуурын милми үйл заяандан удамжсан уулз хэний урлан уянга нутаг минь үү. Уянга сумын хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн эвент тэтгэгч Баатрийн даваа дорж зэгэрэлтэй Gold Magnet хариуцлагатай компани. Та эрхэм мөндөд үзэгчтэй, эрхэм мөндөд уянгачудаа. Өвөр хангай аймгийн уянгасан мөөсөн байгуулагдсны түүх 90 жилийн хүрээнд хийгдэж байгаа уянгасмын хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн маань шинэ дугаар та бүхний хүртээлхэд бэлэн болоод байна. За энэ удаагийн дугаардаа бид бүхэн Өвөр хангай аймгийн уянгасмын угуул Тавадавгийн Тавасүрэн, за Аюургийн Бямсрын хэмээг эрхэм сайхан одоо гэр бүлийг Сумор нутгийнхаа төлөө өөрсдөө ажил хөдөлмөрийг одоо хоёргүй сайхан сэтгэлээр зориулж ирсэн уянгасмын хүндэт зүтгэлтүүдийн сайхан гэр бүлийг одоо өрн оролцуулж байгаадаа төлөөх баяртай байна. Одоо энэхүү нэвтрүүлгийн маань бас хөрилгийг хүлээн авч өнөөдөр нэвтрүүлэгт оролцож байгаа та хоёрт өөрийн өмнө нийт одоо үзэгчдийнхээ өмнө бас уянгачдынхаа бас талархал илэрхийлье. За тэгэхээр одоо энэхүү нэвтрүүлэгт маань одоо бас та хоёр маань өөрсдийн одоо хийжсэн хөдөлмөр бүтээл, мөн одоо судан мөхсөө. За тэгээд одоо энэ нутаг орныхон талаар сайхан яриа өрнүүлэх хэрэгтэй. Тэгээд давасрах маань эхлээд одоо анх одоо хаан төрсөн бэ? Одоо судан мөхсөнийхэн талаар, аав ээжийнхэн талаар одоо сайхан ярихгүй те. Би чинь энэ уян сайхан нутагт сайн ойны өрөөгөө дээрээс алдарч уян сайхан нутагт төрийн албанд нийтдээ 38-9 жил ажилласан байна. Тэгээд итгэвчтэй гарсан. Энэ 38-9 жил ажилласны 14 нь хүний чир. 14 жил. За тэгвэлс нэг 22 жил нь хорлын дараа хорлын нэрэм чиг. Би чинь бас хоёр сонгуульд амжаад нэг багийн дараа 3-4 жил ажилласан ба. Тэр үн чинь. Ингээд нэг 22 жил ажилласан. За хорлын байгууллагт л олон жил ажилласан да. Тэгээд бид чинь бас манай энэ хурлын Баатар, хурлын Даваасар ингээд бид чинь нэг олон жил ажилласан том гэл тагдварж гээд бид нар чинь бас нэг ажил албаар авгуулж тэгж явж байлаа. За одоо ч тэгээд Итгэврийн улсад ингээд болсон. Анх би энэ уянга энэ сайхан нутаг чинь 1979 онд нэг оюутан байжгаад ирлээ. Тэгээ хавар. Тэгээ хавар гээд 106 сард байсан ба. Тэгээ манай хинт, манай ах дүү нар, манай ээч нөт би өнчин дүүнэрийг аваад ирсэн дэрэгтэй авна гэт ингээд аваад ирсэн байсан. Сайхач буянтай тийм усуд байгаа юм. Тэгээд гэртээ ирсэн байжсэн чинь уянгасмын үйлдвэртний хорооны дарга шардгаа гэдэг том бүдүүн ороод ирлээ. Тэг. Оо би танахи хүрээд ирсэн гэхээр зорж ирлээ гэж байна. Тэгээ оо ээж юм таних юм асууд болол тэгэл. Би танаа өнгөрдөг юутай чинь хүүхдүүдтэй автай. Танаа өнгөрдөгтэй хамт. Танаа өнгөрдөг энэ хүүхдүүдтэй аа шанх сумын орлох дарга байхад би энэ аймгийн захиргаанд одоо нэг хөдөөч хуудрт гэж газар гэж байвал тэр үед мал тарайлангийн газар гэж байсан мүү гэлт тэсгэж байгаа сонил нэртэс тэнд одоо ажиллаж хагаад тэгээд 1950 оны сүүлээр чинь нөгөө Атрын аяа эхлээд олсон даа хэрэг. Тэгээд их олон сангийн аж ахуйнууд одоо байгуулагдах болж лоохо зугаа нөгөө сангийн аж ахуйнууд удирдах газрын даргаар тамлигдаж ингээ хар орноор явж тэр шардгаагаа манаа нэг орлоготой үе үеийн орлох дарга нар чинь нэг газар тарайлан мал аж ахуй хоёр хариуцдаг үсттэй тий. Тэгээ хариуцсан юм байж байгаа. Тэгээ хар орны сангийн аж ахуй чинь сая яаж сар орны сангийн аж ахуйг одоо нийт талаар ингээл газар зүйн судалгаа мэдлэг явуулаад ирж очдог. Тэгээ хон жимжүүд ингээд явдаг л ахос байгаа тэр энэ шардгаа хоёр тэр бас энэ дөржин чойш юмцхай гэж манаа уянгаа ухталан сангийн аж ахуй анх байгуулсан гэж байгаа. За тэгээд манай тэгэж орж ирж байгаа юм. Тэгээд ээж мэд тэгэлээ. Энэ хөөгтийг нэг төрж ихс ажиллах газар олддог багт. Маргааш өөр төр. Би маргааш нүрээд тсэн чинь намайг худалдаа үйлдэл анги
манайч бол гоо Бямбаго гээд одоо хөрлөгийн хөвхний хэний дулмагийн аав нь тэгээд тэнд одоо танилцуулж гээд над шиг том карбин буулэл гэж яг 5 сумын дуснаа гээд юу айгүй санагдчихсан. Тэгэл ороон байжсэн чинь чэргүүл дүрэн юу ирэлээ 70 хилийн шудатай гарал буулглаа уу жолоочтой нүг зэрэгний овол шүнжэнгөө одоо юу хийж ийлээ. Нөгөө тийч хураах гэт. Тэгээ маргааш нөхрөлсөн чинь гайг л ороочих гэсэн мэтсэн ч өглөө нэгсэн. А дундаа готгор мотгортой байна. Наа чинь сайхан дундаа готгоо ус бороо нусал тогтвол. Тэгээ наа чинь доосно чиг өвөө наад гурал ичдэг. Дахиж хурааж ичдэг. Тэгэж ус ажил хэрнэ. Би 2 сар ажилласан. Тэгээ намар би чинь 2 шалгалт тогтоо байсан. Тэрийг өгөх чадаагүй байсан. Тэгээ бас нөгөө юу нэ новос сибирск анга хааны их сурвал бид тусаа хөөрсөн үсн хөөгдөө юмчлэгэ эрчим төсөхө энэ төрөг чиглэл гэж хэлсэн шүү дээ. Одоо бол тэр юм чинь их олон их хэмжээнд олон сувилагч байгуулчнаар сурхсан бас тэр үед одоо сурсан. Тэгээд нэг хойтон хавар ир шалгалт өгөхгүй тэгэхээр нэг шалгалт өгчдөг гэсэн. Тэгээд хойт намар нэг жилийн чөлөө аваад тэгээд ирээд нөгөө шатгаагуудаар орлоо. Тэгэл ажил. Араа өргөдлөө бичээд, өргөдлөөр бичээд гэсэн чинь сургуулийн захирал одоо авир мэдээд ажил давах гэл. Тэгсэн чинь авир удгаа захирал дээр орсон чинь тэгж гээ. Хэд хоног өмнө ирсэн л чамаа байрын багш болгочихдаг ажил гэж байна. Бич та. Өөрөөр за чи байрын галч болох уу гэж байна. Бол ёо л гэл. Тэгэл дотор байрын галч болоод байч. 79 оны одоо 10 сард Доктор эрен галчин дурсан 4 том пеншн галддаг бараг 5 байсан. 6 7 гэр галддаг. Өдөрт бараг машины талмад төрөх юм аа. Яа өвлдөж урсчаггүй. Тэгэл майтмад галлна гэдэг ямаргүй. Тэгэл гайгүйсаа одоо ажилласан юм болов. Тэгсэн чинь 79 оны 80 оны 2 сард надад ч нэг баярын бичиг шагнаад сайжилсан гэд. Тэгэд доктор эрен багш болгочихдээ. Манай доктор эрен багш курс хийж байгаа. Тэгээд намжилдарч өгчтэй хамт дотоор юм багчаа 5 сар өртөл ажиллаа. Тэгээд 5 сар шалгалтаа өгч ирээд. Тэгээд намар нь 10 сард одоо энэ Бадрлах түүний эмчээр ирсэн тий. Тэгээд нэг зүйлийг хэлэхэд би ийш ажил амьдралын гараа юм жирийн энэ ажилчин галч манай дотоор юм багч энэс хэлсэн. Тэгээд жирийн энэ ажилчин энэ юу гэдэг чинь бас хүн тех өгөөж ёо гэдэг их юм бодогдуулдаг тийм ээ. Цааш тааж байгаа ажил амьдрал бас хэрэгтэй юм биш. Тана аав ээж чи одоо юу хийдэг юм бэ? Аав ээжийнхэн бас одоо тэр хийжсэн ажил тэгэл дүр дүрх одоо бас тэр зан чанарын талаар бас нэг дэлгэрүүлээд бас нэг жоохон тодруулаад ирвэл. Тийм манай хэний ингэж хүмүүс байсан тийм ээ? Манай бол цэдэн дэжийн даваад өгч. Тийм. Харангай гарлын засвэл Баталцын сум ээч гэдэг. Нөгөө нэг олон тайч нар байдаг. Орчин тайчийн, сайн оюуны тайчийн гэлэг тэр таван тайчийн тэр таван тайчийн одоо багсад тайч, чулуун тайч, сэдэн тайч, өвчин тайч, аюулгүй тайч гээл энэ таван тайчийн нийтэмл 9 тайч байсан. Тэгээ төр өдрөв чинь юу нэр оруулах юм. Энд 3 дахь хүн сэдэн тайчийн даваад өгч. За цэрэгт явж ирээд бас гайгүй бичиг ном сурж ирээд Баталцын сум нарийн бичгийн дарга Шанх сумын орлох дарга гэдэг аймгийн захиргаанд бас нэгтлэн мэгтлэн ийм ажлуудыг хийж байгаа гэж бодлогоор өнгөрсөн. Ээж минь бол энэ уян сумын иргэн. Тийм Бадрал энэ чандхтай гэдэг газар төрсэн юм лээ. Тийм Бадрал жаргалтай. Ээж минь ах дүү нөр одоо төрөө хэлсэн л тийм одоо тэгэл сэрэн сод нөгөө хөндөр даваа төрч жожоо гэж байсан. Тэгэл энэ сайн нэрэгч. Тийм тогоо хөгийн зүгэрэгч. Тэгээ сайн нэрэгч энэ дөрдөнцингийн аа юу
Дорчин цах итэр гэл цэдэн дам байх юм гээд эдний хчээд бүгдээрээ итэр бүгдээрээ энэ дэр цах эднэрч юм бүгдээрээ миний ээж яхад өндөр манай ээж бол уян гоё юм юм багамаа. За яг хөө тэгэл мал малж байгаа ээж минь бол нэг мэрэгжилж ирэх тиймтэй байсан. Дээр үүш нэг гитрууны ам гэдэгт сонирх болоод ээж минь тэгж ярддаг. Энэ борын 500 га гэдэг нэг манай уянгад ажиллалсэн нэг ахмад төрийн ажиллаж байсан хүн тэнд анхаад нэг баталцын сургууль байгуулагч одоо гитрууны ам 3 гэр барьж тэгээ улаан гэр гээд нэг улаан тогттой герт нь цагаан азраас хөхтөөнаас мөрөө тахгүй жирж нөгөө нэг анхны өгч төр гардаг штеп тэр юм шиг ингээд их юу бичиг үсэг заалгасан муу үчдэг их сайн уншдаг бид нэр сурах хүчээ зөвлөе уншдаг тийм юм байсан. Тэгээ ийж байна дахиалсан ухаа сайт дээр ажилласаг тийм юм байсан. Сайн хайраар үтдэг. Асрах чинь одоо ихээс хэдүүл юм бэ? Төрлүүдийн талаар бас ярихгүй тий. Бас олон дүүтэй сонсон. Би чинь 6 хүүхдтэй л хамгийн том. Тий, миний дараагийн дүү наслмагт аймаг дээр бас ажилтдаг. Барилгад олон жил ажилласан. Бас энэ тогтчилт үйлчлэгийн газар гэж ингээд бас цэвэрлэгч мөрлж олон жил ажиллаж агаад хэдэн жилийн өмнө аймгийн авар тогтчилт үйлчлэгийн ажилтан гэдэг юм уу? Аймаг авраг цэвэрлэгч болсон юм л анхны одоо тийм. Тэгээ дараагийн дөө ингээд МТО гэдэг энэ сумын төвдөр нөхөртэйгээ амьдарч байна. Дараагийн дөө энэ зохцрон гэдэг аримгийн зохцрон. За дараагийн дөө нэгэ цалумгаар нас орцсон. За хамгийн багт маань үлзээтд одоо чадвар авалгыт мал юм чим хэрэгтэй ажилт. За дор үлдэх хот ажил төрлөө хийгээл ингээл одоо ажил амтрал ингээл бүгдээрээ л сүргэгч маань одоо бас өөрийнхөө сайхан удам судар одоо бас төрүүлж өсгсөн аав ээж тэгээд одоо бас хаан төрсэн талаар авсаа ярихгүй тий. За манай аавыг галсан тагын аюур гэн гэж хэлсэн. Ээжийг одоо 90 чигээ архичаа гэд нэг хоёр сайхан гөгш байсан. Тэгээд би өөрөө болохоор уян госмын одоо энэ их булга гэдэг газар төрсэн. Тий. Ээжээс одоо дөрвөлээ нэг ихчтэй 3 дүүтэй. Манай болохоор эцэгээс ганц айлын ганц хөхтөөс ээж бас айлын ганц хөхтөөс. Би өөр одоо 4 хүү төрүүлж өсгсөн байна тий. Манай аав одоо галсан тагын аюургын гэдэг хүн байсан. Одоо галсан таггүй их ингээд энэ их улахт л голцоо бадралд айч төрж амьдэрдэг хүмүүс байсан юм лий. Тэгэл хавар яг идэд болохоор л одоо галсан тагын их орж ирж байгаа нэг сайхан олон Монголтай Монгол голцоо тийм өхөр малтай тийм айл байсан. Хурдан удмын жоро тийм атуу их сайтай мал ажхуй их сайтай тийм айл байсан. Тэгээ ээж мээн бас автай мэн суугаад одоо хамгийн эхлээд одоо манайх чам хамгийн том ихчийг өргөж авч ийсэн. Тэгэл удаах нь бие гараал. Тэгээ манай аав зал залуугаар өнгөрсөн. Ажил төрөл гэхээр одоо юу нэ одоо багийн баригадын одоо тийм дарга. Тэгээ тоо үртгэгч. Юу тасгийн эрхлэгч гээд нөө сүү тас автаг худалдааны ажил бас ааганд хийдэг байсан. Ааганд хийдэг байсан. Манай ээж болохоор одоо нөө дээр үуч одоо нөө бичиг үсэг заах тэр бүлгэн мүлэг хүнд бас улсуудад ингээ кичээл мичээл заадаг. Би нэг дөрөв 90 чингээ архичаа гэдэг хүн байсан манай ээж. Тэгэл би ээжээгээ дагаад одоо энэ жоохоо хин шиг ээжээгээ дагаад тэгэл бүлгэн багш эдэг. Тэгэл залуу нөө завд хөөхнүүд чи бас дуу муу заах тэгэл одоо бас тоглолт хийгээл явж идэг байсан шүү дээ. Дээр би одоо хөөхнүүд чинь тэгэл явж идэг байсан. Тэгээ манай аав ажиллаа хийж байгаа жоохон бие асуудлаас болоод одоо энэ Батын аюургын гэдэг нэг хүнд ажиллаа өгч исэн.
гинлээ. Би бол одоо 6 настай хөвгтэй байсан. Тэгээ аагантын болохоор энэ чулуунд орж авч ирсэн гэдэг. Ийм хуцалсан юм. Одоо юунууд нь байналаа вэ? Надад баяр юм чим чиг. Ажил төрлөө бол их сайн ижээ. Суу манай аа бүл их ажилсах тийм хүн байсан гэж хэлээ. Тэгээ би бол 6 настай хөвгтэй байсан чим бас яггүй. Тэгээ одоо манайд бол тэр худалдааны ажилчээсэн тэр юунууд нь шашаа илүү нөлөөлтгөл байгаа надад одоо. Тэгээ манай өргөмлөгч бол аюургны ари асрын гэж байгаа одоо. Насаар ах үйлчлэгэнд ажилласан тийм сум аймгийн депутат, аврах тийм ажилчин хүн байсан. Өөрийнхөө одоо амьдралын замлаас юу хийж яав, ямар сургалт өгсөн, төгсөөд юу хийж яав, тэгээд амьдралынхаа зүйлээ сайхан дэлгэрүүлээд яриа. За би 1977 онд 8-р анги төгсөөд хөдөө Алтан болгоо хөдөө аж ахуй техникум тойрлогтой очиж ирсэн. За. Тэгээд тэнд 2 жил сураад эрүүл мэндийн шалтгаанаас ирээд. Аа, ямар мэдлэгтэй төгссөн? Шүү тасны технологич гэж. Аа, за. Тий, одоо завод байсан шүү дээ манаас юм. Тэрний одоо технологич гээд намайг тэнд сурж байхад одоо Цэрэ ханд гээд одоо энэ Ланчд Баатартай ажиллаж байсан тэр байсан. Тий. Тэгээ өөрийн тяагч зоо техникч. Аа, тий. Байсан. Насан үйл уу? Цуг сууж исэн. Ауга тий. Тий, цуг нэг сургууль сууж исэн гэдэг. Аа, за. Тэгээ одоо дараа нэг жил өнжөө тэгээ дарахны техник мэрэгчлийн сургуулийн одоо хүнсний технологич гэдэг мэрэгчлэр төгссөн. Тий, тэгээ намайг одоо тэнд сууж яхад энэ одоо тэнд чи тэгээ төрөл бүрийн мэрэгчлүүд байсан шүү дээ. Одоо энэ захил ганчин даваад орж байсан. За. Захил ганчнаар сурж исэн. Аа. Тэгээ би төгсч ирээд дархан тойрлогдоод тэгээ дарханда ажиллалгүй бас ээж зайлуул бас энэ нутгата байдаг болохоор одоо ээжтэй тусны болохгүй би. Өөр хангай аймгийн аймагт бол нөгөө 100 хүний нэг хоолны газар гэж байсан шүү дээ. 100 хүний гонц гэж байдаг. А тэрэн тэглээд нэг хитэн сар ажиллаж яагаад. Тэгээд одоо энэ нэгдүгээр сургуулийн тогоочор анх ирж ажиллаж ирсэн. Тийм мэрэгчлийн тогоочор анх ажиллаж ирсэн. Тэгээ 81 онд гэр бүл болоод тэгээ хани гадагад Бадралд одоо очиж бас өөр хөөхтэй өсгөх ажилтай тэгэл байж гисэн да. Гэр бүлийнхэн талаар та хоёр мань одоо хэдэн онд айл гэр болж байсан? Одоо хэдэн хүүхэд төрүүлж өсгсөн? Одоо өөр хүүхдүүд хаагаар байна? Тэр талаар авах шаардлага. Аа би хоёр 81 оны онд айл гэр болж байсан. Тийм Бадрал баг гэдэг одоо тэгээ айл гэр болж байсан. Тэгээ би одоо 4 хүүхэд төрүүлж өсгсөн. Манай хүүхдээ цугаараа л одоо дээд боловсрал төгссөн. Одоо 3 нь хуваараа бизнес эрхлээ. Нэг нь бол одоо бас одоо энэ 5 толгойн болгоо энэ төслийн ажилчин хийдэг гэлээ. Ажлаа сайн мэдхгүй. Тэгээ одоо 9 ачтай болцсон байгаа манайх. Энэ одоо чан энэ Батрал бригадын чандхтай гол гэдэг газар. Энэ одоо энэ дөр хайрхан бол чандхтай хайрхан гэж энэ хайрхан. Энэ одоо энэ ам сүнслөгөөд ингээд хөлтцсөн энэ байгаа газар бол чандхтай болго гэдэг газар. Битэр 1981 онд энэ манай хинэр энэ Биомсрын битэр яг одоо энэ дэнч дээр яг одоо энэ айлгэр болж та 20 найраа хийж ингэж байсан. За тэр үед чинь бол одоо тэгээд одоогийн ихшних өргөн дэлгэр нэр хийдэг байлаа шүү дээ. Нэг 72-оор нэг мотоциклтай яваад би ханийгаа авцраад ингээд айдгэр болж исэн. Сүүлд нь одоо манай хатам гэсэн хосод байсан. Тэгэл энэ дор энэ аагант сэрэн дэлг аагант усуд байсан. Тэгээ тэр аагантын бараагаар нэг ор дэвсгэр
автор савын төтөй явуулсан байсан. Тэгэл яг тэр үеийн бид нар чинь заавал энэ том найр өрөө мэддэг үү. Яг ингээ ёс сурмынханд уул ингээ явчихдаг байсан. Ийм үе. Тэгэл энэ сайхан нутагт бид нар чинь айл гэр болж дөрвөн хүүтэй болж манай энэ өгшин биемсрын чинь бол одоо дархан бэр штэ. Дөрвөн хүү дараад нь төрүүлсэн одоо дахлагдсан дархан бэр. Тэгээ энэ сайхан нутаг гэсэн нэг нарийн мэдэж байлаа. Ээжийн тухай сайхан өдрүүлэг хийж байна. Тэгэхэд бас хамгийн тухай ээжийнхэн тухай сайхан ярихгүй юу? Багнасаа сайхан дурсаад үсэхгүй тий. За, манай аваачэр яг хин хавд нутгалж ах хэрүүл болоод тэгээд бидэд багнасандаа энд нэг 5-6 нас хүртлээ яг энэ гүшөөний дэргэд тоолж бас өсчээлээ. Тэгээд аваачэр энэ чаа болохоор нэг 10 жил ажилласан. Тэгээд ийшээ жаргалтан дөрөв нүс юм аа бид нэр. Тэгээд би өнөөдөр ирчээд энэ анх тоглож өссөн газараа ирчээд байж байна. Сэрэд мөрөгчөөд шөндөө. За, тэгэхээр одоо та ихээс хөтөлүүлээ бас ах дүүнраа танилцуулъя. Бид чи одоо ихээс дөрүүлээ. Би дээр хоёр ахтай нэг дүүтэй дөрүүлээ манд. Тийм баг. Тэрсгийн дөрвөн банд. Яг энэ нутгад тэ одоо яг энд тоглож өсчээлээ. Тийм. Аавынхаа талаар бас ярихгүй юм байна. Манай бол одоо сумбар нутгийн хөндлөөс сайхан зүтгэж ирсэн юм шүү дээ. Манай аава энд л бол багын эмчээр ах ирж исэн. Тэгээд ээж болохоор энэ уян сумын сургуульд ажилладаг байсан. Тэгээд бидэд аав ээжээр эмчээр л болоод тэгээд дөрвөн хүү сайхан хүү төрсэн. Тэгээд дөрвөн хүүгээ бас өдий зэрэгтэй сайхан хүн явуулж аваад аав ээжээ минь уян гэж бодож явдаг. Аавчтай одоо баярлаа гэж хэлээ да идэг зэрэгтэй уужахад тий. За тэгээд одоо дөрвийн дэрсэн бандыг одоо өсгөж өмжүүлэхэд манай Бямсар ихч манай одоо бас сайхан одоо бас ээжийн тэр хайраар дутаалгүй өмсөд зүөхөөр дутаалгүй сайхан өсгсөн гэж хараа тий. Тий, ээж болохоор бас бид нэрч одоо 10 багаас нахуулаад одоо эн чин өдөө юм цэцэрлэг байх биш. Тэгэл гэртээ бид нар чим өгөт хамтаа одоо дуудлаганд явчихдаг. Тэгэл ээжтэйгээ хамт энэ үндэд л тоглож өссөн дээ одоо. Ямар ч юм ухаан артлаан л энэ үндэд байсан. Тэгээд. Заа, тэгээд аав ээжтэй сайхан ирүүл өгс талархлын өгдөөс ах дүү нараа төлөөлөлт хэлэх бах те. За, аав ээжтэй одоо өг төдөө өдөө зэрэгтэй хүний дайтаа явуулж өсгсөнд нь маш их баярлалаа. Ээжтэй одоо хайртай шүл гэж хэлээ да. Анх одоо эмчээр очиод базалд ажиллаа. Тэгээд базалд нэлээд хэдэн жил ажилласан байгаа. Тэр сайхан түүгөөс ярья. Ти Батралт чи би одоо 89 оны 10 сараас 89 оны 11 сард л үндсэндээ мар 10 жил ажилласан биш үү? Тий. Тэр үед чи Батралт их том баг байсан шүү дээ. Аймагт одоо хүн амаар 1300 гаруй хүн. За. Тий, одоо малаарч ус нэлээ олмолтой байсан. Ямар ч хэсэг хүн амаар л нэг 2 дугаар харинд ордог. Ийм том баг бол жилдээ нэг 70-аас 80 хүн. За, зарим жил 90 гаруй хүн амарчдаг. Тэрэр ч юм уу өсөлтэй төрдөг өсөж одоо боожддаг юу өсдөг. Тийм ээ. Одоо бас томхон баг нэг байсан. Тэгээд Баатарлт чинь бол нэг онцлог нь бол манай Баатарлт чинь бол дандаа одоо адуучтын их байдаг тийм ээ. Уян сум өрнөлтөний сум адуучт Баатарлт байдаг ус тийм ээ. Сум өрнөлт нэгдлийн ер нь нэг 2000 адууны бараг 1500 дэд байсан. 7-8 адуучт одоо
байдаг байлаа. Тэм учраас одоо ер нь хөдөө нэг чинтэ мал юм ч хүний юм ч идэрт юм бол одоо их явтаа шүү дээ. Нэш одоо наштай юм сайн. Тийм тийм. Тэднийг хүн тийм ажил төрөнд нэг тусалдаг. Эрүүл мэндийнхэн төлөөд бас өөрсдөө эрүүл мэндийн талаас нь авж яах гэж байна. Би чинь бол одоо тэгээ тэр олон сай хадуучт юм боёнд. Бол одоо яст унаамаар яруу бол одоо үе ста тоттог байсан тийм. Дуудлаганд бол хэд яа дуудлаганд бол одоо чөлөөтэй байна. Дандаа мориор явах. Дуудлаголт бол мориор үүнд чинь тавсрахаа моцгилтэй байсан юм шүү. Дандаа мориор явах нь. Тэний батралд бол би бол одоо ста нэг хөлгийн сайныг унач. Аста морины сайныг одоо морины сайнаар одоо ус дуудлага модлог ингэж ажил үргэн үстэн гэж явсан. Энэ бадралчны өрнөлт нэгдлийн ингээд бүх адуун сүргээ ингээд бүр суур байдаг гэсэн адуун. Долоон суур. Тэгээ тэр хадуучтын одоо зүгээр Бэрэнгой, Батчрэуул, Цэрэнсрэм, Пүрбаатар, Юургай одоо ингээд тэгэл энэ Батчрэуул гээл одоо Батчрэуулчин бол улсын нөгөө анхдугаар уран бүгэлч уурхч уралдаан гэд харанд 1989 онд явсан баг. Тэр үед тэр уралдаанд ингээд төрүүлж манайхаар имэл хазартайгаа ирээл ингээд явж яссан. Энэ сайхан улсууд би шин тэгэл ерөөсөө нэг ёстой морины сайныг унаж ингээч энэ сайхан нутаг усанд энэ төр үйлчлэг ингээд хөргөж ирсэн юм уу. Тэгэд би нэг хоёр сайн мартай байсан. Нэг нь бол одоо адуучин сэрэн сэрэн гой гэж юм над нэг сайхан харам мөр өгсөн. Тэгээ тэр харам мөр жих хайш мут. Тэгээд ингээд юу яадаг урдаас нь хазаарлаа. Энэ дохож хажуугаас нь хазаарлаа юм. Тэгээ тэр энэ хүн мэдтгүй ийм сайхан харам мөр. Тэр ингээд явахад шурун горчоол дараад нь хайр хамтааны их мод ороод тэгэл энэ хөрөн толгой гэдэг энэ доошгонд перм гэж ороод ингээд ирэхэд зогсдгүй тийм их саймаар өгсөн. Бэрэнгой надад бүр адуучтайгаа ярилцж байгаа энэ дагдарч идэр байсан байсан санагдаад байгаа юм. Чамд өвлийн мэр өгд тол гэж байна. За өвлийн мэр гэж юм байдаг юм тэгэл хэлсэн. Оо сахлах үсттэй. Нэгсэнд ямаа шиг юм ноол уус уцсан байдаг аав. Тэгээ бовинохоо ингээд юутай мөчтэй. Тэг биар тамилтэй. Өвлийн мөрөө за зууны цагтуулж янад бидний хэсвэл дуртай мөр юмж байгаа гэл. Тэгэл Мэрэнгой гэдэг сайхан адуучин юу гал. Тэгээ Батчрэуул гэдэг тэр нэг улсын анхны уран бүгэж тэр одоо чинь хөрөөл очихдоо чамар сэлхүүл. Гүйгүй хамар гайгүй. А чиний мөр яхан унаширсан бай. Мэрэнгой сэлхүүл гэдэг тодорхой нэгэн дараа авчихдаг. Ингээд юу идэг тэр сайхан хүмүүсийн хүчээр би бас энэ төрийн энэ ирүүлэмдээ үлчлэг энэ сайхан ард өмнө төр гэж. Тэгээ энэ сайхан энэ бадрал энэ сайхан нутгийн энэ ард өмнө хамтч. Тэгээд бас бие биендээ тусрах уу газар газар онцлог байдаг тийм ээ. Тэгээд их ажилсаг хөдөлмөрч ийм сайхан хүмүүс байдаг. Тэгээ манай хүүхдүүд чи энэ сайхан нутгийн үсэнд 10 жил ажиллаж ингээд хөдөлмөрлж ингэж ирсэн. Тэгээд би энэ сайхан нутгийн үсний хиндаа бас талархаж ингэж явдаг аа. Авасрын битэр бол одоо 80 оноос хойш хамтарч ажиллаж ирсэн. 80 оноос өмнө л одоо адралын хүний эмч төмөр тонгорог гэж юм байсан. Энний дараа одоо Авасрын төмөр тонгорогын ажлыг аваад ингээд хамтарч ажиллаж ирсэн. Энийнээс хойш одоо манай Авасрын бүлгэрээсөө ажилтан итгэж сэтгэлтэй ер нь хөдөлмөрийн цаана ер нь хөдөлмөрөөрөө л хүний цаана ямар ч юм игэл даванда гэсэн итгэцтэй сайтай хизээний ерөөсөө тэр өдөртөх арга барил сайтай олон төмөнд дэний хүндтэй тамаагийн их нялхсан Стамбул их сайн хаяадаг нялхсад бол ерөөсөө хээлтэйгээд ард төмөн бас их хүндэлдэг байсан. Бидний төч одоо хөдөө гадаа нэг нь малын эмч нэг нь хүний эмч гэл одоо хөдөө гадаа их явдаг байлаа. Тэгэхэд бол одоо манай Давасрын хэлчилгээл ерөөсөө их хүндэтгдэг. Энэ улс удаан бол одоо тэгээд их өндөр настангууд одоо хөдлийн бэрхшээлтэй иргэд одоо эднүүдэн бол ерөөсөө тэр байнгын хяналтанд тааваж ажилладаг. Тэгээд тэр үнд нь одоо ард түмэн их сайн. Ийм нэртэй төртэй сайн эмч байлаа.
жаргал дуусан цайлган дэлхий. Амьдран гиммэн учрал харсан сайний хорво. Дэлхийгэн үшигэн үэлэх эжин сэтэглээ. Дулахтан хүртэлэ догдулах зүрхий чагнэж сода. Таны үед одоо энэ жаргалантын таацвагийн одоо хүн ардын төлөө бас хоёр сайхан сэтгэлээр зүтгэж өөрсдийнхөө одоо бас хоёр мэдлэг зөрүүлж ирсэн. Тэгээд энэ жаргалан тэгэл газар одоо анх яаж ямар одоо албан томилтоор ирж ажиллаж ирсэн тэр он цагаа тэр одоо бас үйл явдлаад урсаж ярихгүй те. Би Бадрлын энэ багт уян сумын 10 жил ажиллаад тэгээ 1989 оны 10 сард энэ жаргалант гэдэг энэ сайхан нутаг усанд жаргалантын одоо хүний багамчин салбар гэж байсан. Тэр хүний багамчин салбарыг эрхлэгч эмчээр 89 оны 10 сард ингээ гэр бүлээрэн шилжиж ирсэн. За тэр үед чинь нөгөө сумын намаа ороо цагаараа хорлдаад. Тэгээ шууд одоо нөгөө энэ адиатх эмчгээд нэг сайнч байсан адиатх эгчгээд ийн модаа. Тэгээд тэр эмчи орондод ажил гэдэг нь шууд одоо танилтаа. Тэгээд тэр үед чи одоо 10 сар чинь манай бадралдаар чи өвлж ийцсэн биз. Өвлж ийцсэн аргал төлж ян татцсан. Гэхдээ одоо ингээ өвлж ийцсэн аргал төлж ян татцсан одоо яах вэ гэдэг. Тэгсэн чинь тэр хамаагүй ч тэр зэсгэн шийдвэр нам зэсгэн шийдвэр тий. Одоо тэрийг одоо биелүүлнэ. Тэгээд хоёр тарах тэр нэг нь хоёр чирэг үлт. Ингээ гурван төвшөр нүүж ирж ийлээ. Тэгээд ямар ч үртэй хэрэг би нэг сумын засаг даргадаар ороод сумын одоо тэр үеийн одоо сум нэгдлийн даргадаар ороод тэгээд хэллээ л дээ. Гэхдээ одоо манайх өөр тийш шилжих харамтлал гоон шилжих гэжсэн гэсэн дээр амаахгүй одоо тэр жий та нотгос руугаа энэ сайхан юмтай байж одоо олон жил ажиллаа шилжих. Тэгээд тарахтар өөрөө дээ унаалах. Зовуудууд нүлгээд ирсэн. Зовуудууд нүлгээд босч байгаа. Тарахтар байна. Бусад одоо нөгөө банагч баян нуурын тижээлээч хөөс төвсдөг байл шүү дээ. Хадлангийн баргаттай. Тэрлүү нөгөө дэвштэй 30 30 одоо танаа үед дэр гээд ингээд бүгд тээр өвсдөг гэж хэвчсэн. Дэвштэй 53 байх. Тэг ингээд тарахтар бас тарахтар нүж ирж илээ тэр 30 40 км цаг. Ер нь тарахтар нүгдэг гэсэн шүү дээ. Ерөөс энэ зовуудууд чинь бартаа дага зараа тарахт чи бас сайхан унаа байлаа гэж чадал сайтай тий. Газар тариа илмээр л ингээд энэ юм тул их өргөн дэлгэр ашигладаг юм унаа байсан. Тэгээд анх шаргалтын хүний хэмжээ салбараар ирэхэд бол тэгээ манай гөгшин бас их дуртай байсан. Хүүхдүүд одоо сургалц сух гэж байна. Манай чинь дөрөв хүүхэд тэгээ хүүхдүүд жаргалтай сургалтай газар одоо чи гэж сууя гэд. Тэгээд нүүж ирсэн бас манай энэ нутгаарч одоо ах дүндэр дэр биэлтий. Тэгээд ирэхэд жаргалтын хүний багамчин салбараа нэг 5 оронтой байсан. За 5 оронтой нэг нь бол Адиа доктор юм чи. За би оронд нь ирсэн 57 одоо совилгоч, янжин зэвлэгч, совилгоч, бямжиргал ихч асаргач, мягмар сэр ихч асаргач, тэгээ асаргач галч асаргач, совилгоч нь яруу гэдэг ажлуудаа гамтруулаа хийтнэгэд 3 ортой, нэг төрхөө ортой, нэг том нэг хөвгтэй ортой, за зэр яг цааш нь яг нэг 5 ортой ингээд ажиллаж идэг ийм имлэг байсан. Тэгээд ирээд яг энэ ард түмтэй ярилцаад ингэж явж яхад нацгадарч байгаа үед нэг юм тэгсэн их хэмжээний салбар болгоч барахцар байна. Шахтарсан гоо хоёр тэгж чинь. Тэгээ тэр улсуудтай ярилцаад тэгээ нэг бахан өргөх чиг бэрээ тэгээ юу. Сумунд ч өгсөн аймгийн намаараа захиргаа тэгээл аймгийн эрүүл мэндийн газрын дарга манай тагуу дарга гэдэрч байсан орлох дарга. Тэгээд бүгдийн нөгөөл тэгээд ингэ явсан чинь ерөөсөө тэр төсөв хөрөнгө тэр үед тухайн жилийн бол нөгөө дээш босоо тогтолцоотой байсан ихэмчийн салбар болох асуудлыг бол одоо юу яадаг яам дээш юм яам тэгээд одоо яамд энэ чи уламжлаа гээд тэгээ ухна гэд нэг аймгийн намаа хороо сахранд дарах байсан ухна дарга гэсэн хүн байсан тэрдээ танилцаа за энэ чи бас ч одоо тэр сумын хэмжээний энэ том том газруудад байх юм тэгээ тэр имлийн үйлчлэг өмчлөө гэдэг чи ордуулдаг ч бас зөв юм байга би эрүүл мэндийн сайдэд нэг чи бичлэн өргөж байна. Тэгээд ухна дарга маань ирээд манай эмнэлэг мэлэгтэй танилцаад тэгээд 90 оны 11 сард энд ирээд тэглээ. За чи ерөөсөн хотлыг өрүүлэн дээр яам газрын тэр
эрүүлэндийн сайд мэдтэй тэр газрын дармарх тань бүгд нь бид ярьж ир бүгд юм уу. Одоо энэ төсөв өрөнгө батлах энэ үед төсөөл батруулахгүй дахиад хатдаг байж л. Тэгэхээр тэр төсөвийг нь батлахт нь юу гэх. Тэгээд бичим бичи хийж гисэн. Тэгээд эрүүлэндийн явна газрын дармарх тэр сайд мэдтэй бүгдээрээ бол намайг их сайн хүлээж авсан. Анх удаа бас одоо хөдөөний яг ингээд багын эмч хүн. Тэгээд энэ багын одоо багачи эрхлэлтийн салбарын эрхч хүмүүс одоо ирж байна. Уулзлаа бид нэргээд энэ асуудлыг чинь бас одоо судалж өгдөө бор өндөр өндөр гээд тэр үед ирээд исэн өшөө том одоо багууд сүм сүрэн газрууд бас ихэмчтэй болох гэж ярьж исэн нэг мөсөн шийднэ гээд тэгээд 1991 оны төсөвт ихэмчийн салбар болохоор тусгаад. За ингээд 91 онд нэг 5 орчин 7 болоод. За 92 онд нэг оронтой чинь 92 оны үгүй 91 оны 7 сарын 2-нд нэмж батлагдаад нөгөө оромтой чинь 12 болоод. Тэгвэл 91 оны 91 оны 9 сар 17 оромтойтой боллоо. Том оромтой сумын хэмжээний хүнчин салбар болоод би чинь дүн бүртгэгч гэж ажиллаж байгаа. Тэгээд бивэл дүн бүртгэгч гэж ажиллаж байгаа. Эсвэл нөгөө 92 3 он чинь нэг хямрал болоод нэг антоны цомтгуулаар байгаа. Тэгээд би багаан дарахсан. Тэгэжтэй. За тэр үед бол одоо анхны ихэмчээр бол алтан цэцэг гэх төвөргийн ихэмч ирж. 7 сарын 2-нд одоо манай тавиралгад ирж. Анхны жолоочор бол одоо сум хүний ихэмчийн салбар нэг одоо тэргээ нүндэл баг ахтлагдсан тэргээс тэргээ өгөж ингээ ихэмчийн салбар анхны жил дагдаа ирж. Дагдарч гээд одоо уян сумын одоо ажиллаж байгаа шүү дээ. Манай дагдаа ирж. Ингээ ихэмчтэй ихэмчийн салбар болоод 5 оронтой тооч 17 оронтой тоо болоо сүйдэн жаг замтгцсан л доо. Тэгээд ингээ ихэмчийн салбар болж нэлээ өргөцсөн. Дээм төвхтэй юм байна. Эндрэлгээд би чаргал дуусан цайлган дээр хий. Эндрэлгэмэн учрал харсан сайний хорвоо. Дэлхийгэн үшигээ үэгэх ээжин сэтгэлээ. Дулахтан хүртэлээ догдолох зүрхий чаган мэч сода. Ингээд 91 оны 9 сард нөгөө ихэмчийн салбар бүрэн хүчтэй чадлаар ажиллаж байгаа. За тэр үед бол алтан цэцэг ихэмч. За ёо оюун чимг ихэмч. Даваасрын дүн бүртгэгч баг энэ. Батны юм их өрхч баг энэ. Тэ цэрма баг энэ. Гээ цэндэ юуш баг энэ. Энэ гоцал дуртын баг энэ гэж ажилддаг байсан. Тэ цэндэ биш. За тэгээ янжин цэвэлэгч совилгоч, адиадагдх совилгоч, 50 дөрөв совилгоч, цэрэн дулм совилгоч гэдэг. Цэрэн долом гэж бас энд ажилласан өндөр нөгөө цэрэн дөржгой гэдэг өг цэрэн долом аймгаас ирж ижил нэг дөрвөн сувилгачтай болсон байгаа зү тийм ээ арын тава. За тэгээд асрах чинь чэм ямжрал чулуугийн ямжралч асрахч 9000 сэрэг ёо ихч асрахч долгор сэрэг асрахч дээд долгор сэрэн гэж гэрэлтлаан долгор сэрэг юм шиг байна. За тэгээд дээд бүрүүд нь дарамжаахын энд бүрүүд долом асрахчаар за аав ямсэр манай гэрүүлэн хүн байгаа тогоочоор аа дагуутар жолоочоор ирж яргалсан орооч ин жаргалсан гэж ниярваар ингээд нэг бүрэн хүч чадлаараа ажилласан байх. Тэгээ нэг хоёр ихэмчтэй болсон чинь компани энд байгуулагдсан компани захирлаар нэг даваадэрч ирсэн. Тэгээ даваадэрч чи ихнэр нөгөө ихэмч юм байсан. Ингээд хоёр ихэмчтэй одоо баригад бол хоёр ихэмч ажиллах болохгүй. За зөв ирсэн ч байсан ба. Тэгээд ингээд юу яасан? Нэг ихэмж алтан цэцэг мэн одоо шилжээд ингээд хэн анх ирсэн алтан цэцэг юм чинь шилжээд оюун цэцэг юм чи 2021 оны 10 сараас хойш тэг бас 3 4 жил ажилласан баг. Энэ хүнд үед бол бас энэ өгний ихэмжийн салбарыг жинхэнэ дэргэнлгийн тэр төвшин төр гэж бас гिचээж ингэж ажилласан хүн баг маа. Энергии, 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 энерг
Тэгээ та чинь бас жаргалтад бас хүний хэмжээр ирж жаргалтын одоо бас энэ эрүүл мэндийн салбарт бас бодтоо олон хувь нэмрийг оруулсан. Тэгээ энэ үнэлэмжээрээ ч олон төвний одоо бас итгэлийг хүлээж бас энэ жаргалтыг хөгжүүлэхэд одоо бас таны хувь нэмэр өшөөл одоо хэрэгтэй болж та багийн дараагаар ажилласан байдаг. Тэгээ тэр багийн дараагаар ажиллаж одоо зүтгэж явсан тэр үеэр ярил. Тэгээ 94 оны ихэр Батсарын гэдэг нэг баган дарга байсан. Тэгээд аваад дөр одоо ч байгаа. Батсар чи өөрөө уулах инженери зэрэг бас өөрөө бүтц боловсруулалт гэдэг. Гэвь ерөөсөө бага хатрахыг хүмүүр. Чи минь ажиллах хөв гэдэг чинь. Би яах гэсэн чи. Йоо, би та хөтөө бүр хэд мал амлах мар байна. Бас одоо өөрсөн юм руу одоо явмаар. Тэгээд би тэгээд байжсэн чинь нацаг дарж байгаа энэ цэдэн тоггой гэдэг дээр үүтэ багийн дарга басна. Тэр хоёр хүрээд ирлээ. За хэн даваатрын хэн бацаар ажиллах гээ. Чамайг багийн дарга болох. Ардын нөмөн хүн ардсан нөмөн хоёроо өндөгдөг баг шүү. Тэгээд бага орлоо би чи 90 хэдэн хүн сандар 96 ч үлээ хүн сандар 3 4 хүн төрсөл дээ багийн дарга болсон та. 1994 онд болсон. Тэгээд 94 оноос 96-ны 10 сар хүртэл багийн дарга хийгээд 96 оны 10 сараас дахиж нэгэ сонгуул явахдаа 10 дэдгээс сонгуул. Тэрүүгээр дахиж багийн дарга боллоо. Тэгэл 97 онд сүм урлын дарга зам руу явсан даа. Тэгэл энэ багийн дарга ажиллаж байхдаа энэ нутгийн ард түмэн чинь бас энэ 60 сайхан эвтээ, инжтээ бас тийм бүтээч амт тол баг. Тэгэл энэ оюун жаргал, нацаг ах, энэ чойг ах, тэрвэш энэ бачаргалын хэн хани чулуу хөгийн бачаргал, Содном сэрэнгийн Ганбаатар эдэргээл энэ таван жин энэ баасан дарж туван гүү гээл эднес чинь бүгдээрээ нийлээд жаргалтай хөгжүүлэх зөвлөлөд байгаа хөл ерөөсөн. Ооз. Гэж ингэ шийдээ. Тэгээ бүгдээрээ нэгдээ тэгээд жаргалтай хөгжүүлээ. Заа жаргалтай ч одоо ерөөсөн нэгдүгээр та сургуулийн ерөөс 3 жилийн сургалт. Тэрийн ерөөс ахиулмаар юм байна. Тэгээд тэрийн 6 жил болгоод. 6 жилийн сургуулийн намайг овийн гуру шилчээд 8 жил болгоод. Бүгдээрээ. За энэ сургуулийн багш нар энэ ч одоо хов нэмэрх орсон. Тэгээд энэ 8 жилийн сургуулийн сүлд манай Алтай эсгэлт гэдэг Сэрнэд мэд эдэргээл энэ эрдэнэ очир мочир манай багш нар эдэр бүгдээрээ өөцөлж байгаа. Сум орны нутгийн энэ удирдлагууч гэсэн анхаарч жагаад тэгээд 10 жил болоо. Одоо 12 жилийн сургуультай 300-аас 400 хүн хөгтөд одоо кичээлжинтэй сум эмгийн ийм сайхан сургууль болсон байна. Баяртай байгаа. Тэр үед бас банк ажиллаж байлаа. Танай аж ус банкны хаваар ажилд хаан хөдөөж байгаа юм байна. Тэр үе чи хөдөө мөдөөд нэг олон дэг нэг баригад банк ажилладаг гэсэн. Хөөцөлдсөөр га нацаг дарж байгаа банк авцар шижлүүлээд сүлдэн татан буугдсан. Эргээд одоо бол төрийн банк хаан банкны салбартай. Бас одоо захилгаа эрчим хүчтэй болохгүй л дизел захилгаа станд ажиллаулаад шуумын датаал одоо ингээл явж илээ да. За 95-аас 96 оны үед манай сургуулийн нэлээ күнд орчин нөхцөлтэй байхад давас сундар мөн багийн дарга болсон байсан. Тэгээ багийн дарга одоо ер нь сургууль имлэг сургуулийн үйл ажиллагаа бол өөстө яг жинхэнэ гардаа удирддаг хамтарч ажилладаг. Бас нэлээ одоо санаачлагтай сэтгэлтэй ийм хүн байна гэж бодчихсон 93 онд нэг манай шилжиж ирснээс хойш. Тэр ол нэмлэгт ажилладаг байж байгаа. Тэгээ яг 96 оны үед багийн дарга болсон. Харин сургуулийн тэр күнд нөхцөлд бол бас ер нь хамтран одоостаа гар бие оролцож. Одоо шууд өстөө үүргэд алгар өхийн нөгөөл ингээл өстөө хамтраад ингэж ажилладаг байсан. Ер нь одоо хайжилдаа шалмгаа бас сэтгэлгээтэй юмыг бас төлөвлөж юу яаж чаддаг. Төлөвлөж чаддаг юм одоо ондог хүн гэж боддог. Ингээд 96 оны би чинь нэг 7 сард 10 сард хурлын дарга болоод ирсэн чинь
сумын төрөөд ирсэн чинь үнэхээр хүнд хэссэн. Дөнгөж картын мөнөөс гарахтайгүй тэр. Нөгөө энэ цэвдгийг бол манай сумч ихэнх одоо хороол урагшаахан байлаа шүү дээ. Тэг нэг гандан хийдийн лүү. Тэг айлын ингээд юу нэ сууц ингээд байшин сугшаа надаас ингээд одоо нэг телевизээ баян зүрхтөөр гэдэг ингээд нэг усан давцсан хэлээд байна. Тэр үүш ингээд усан давтаа хэлсэн. Энэ томгийн газар одоо бизнес хөгжлийн төв байгаа наатлаас ч уурын зуг найжуудаас ус гараад цаашаа худаг аваад хүн имлгий чинь ингээд гадна талаар дүүр ингээд ус мөс болсон. Ийм байлаа. За ингээд шинжил хурлаар хэлэлцээл засаг дарах шатаа асуудал оруулаад ингээд аймгаас ч дэд өссөн хөгжлийн ам гэж байсан тэр шүү. Тэр яам нас уусан газар дээр нэг танай хийн сумандар юусэн. Энд одоо нэмж барилга байгуулж барихад л арах байхгүй. Чинь өрсний сэвдэхтэй ингээл ерөөсө боросхтой жилвэл ингээд их юм байна. Харин танах энэ хойшоохон баруун тийшээ гайгүй юм шиг. Тэгэд энд хөрсний шинжилгээ хийх гэж. За ингээд хөрсний шинжилгээ хийлгээд энэ хөрсний шинжилгээ хийх одоо сумын хурлаар орж байгаа, аймгийн хурлаар орж байгаа, засаг дарга саналаа тавьж байгаа сумаас сумын хурал засаг дарга саналаа. Тэгээ өнгөрдөг тоогоор хэлжсэн л да. За би ч бас явсан. Тэгээд дэд өссөн хөдөлгөөний яамны газрын дарга нь одоо энэ их хурлын гишүүн байсан Батгүй байж таарч. Энэ их юу би ч одоо сайн тэндэг байсан. Манай засаг дарга тэгж ирсэн тоогоор. Гэхдээ Батгүй гавгийн Батгүй гэдэг нэг сайхан залуу байна. Маш сайх хүлээж бол. Энийг чи явуулна гэж шүү. Тэгт юм байна. Тэгээд заашгүй тэгээд ирсэн засгийн газрын хуралдаанаар орж ирд нэг хөрөнгө мөнгө бүх юмнууд нь шийдэгдэнэ. Тэгээд засгийн газрын хуралдаанаар ороод засгийн газрын хуралдаанаас энэ шин төв энэ байрлах газрын нөгөө хуучин төв төрлийг юм барилгаж болохгүй гэд мэрэгжлийн хэлт нөгөө мэрэгжлийн байгууллагын дүгнэлт гарсан шинжилгээ. Аа тэгээд шин төвийг хаана барих вэ? Шин төв антин тэн шин төв ингэ нүүлгэн шилжүүлэх нь гарцаагүй. Нүүлгэн шилжүүлэх хаана барих вэ гэл ингэ шинжилгээ хийгээд тэг арай ойр юм арай зардалж ирдэн багтаа юм. За цэвдтэн цэвдлэн цааштай бас арай цэвдгээ сэргийлэх мэрэгжлэх юм асуудал тэг байшин барилга явж байна. Ийм ут зураг төсөлтэй ингэ барил гайгүй юм гээд тэгээд энэ шин сумын төв чи одоо засмал зам ба штэ. Сүүлд бас наач одоо энэ авч чинь ганц өвснө хашаа нэг юу л байсан. Энэ нэг өвдөн сар чигээр нэг сар чигээр байсан тийм нэг ахан байна. Ийм л юм байсан. Тэгээ энэ дээр чи одоо ингээд шинэ сургууль 2 сургууль 10 жил 12 жил. Тэгээл энэ тамгын газар энэ гөшөөд орцлууд эмлэг зэсрэг нэг юмсан доо. Биаг битний үед одоо Ганбатар хурлын тэргүүлэгч байсан тийм ээ. Манай тэр 97-оос 2000-ад ажилласан хурал засаг дарга нар тэр бүх ингээд тэр асуудлыг ингээд шийдсэний үр дүнд манай сум бүр бид нар чи 2000 онд ингээд ажиллах хөтөл бүр нэг Арименны төсөл Арименд газар хөдөлсөн юм лээ. Тэнд нэг манай Монголын барилгачид ингээд барилга барьж ирсэн тэрний хариу бас тус болгож Арименчууд нэг сургуулийн барилга барьж өгөө гэсэн тэр нь ямар болцолтой байсан бэ? Гамшиг мамшиг байлга юу нүрлсэн ийм үед ийм сум юу оронд барьж өгдөг. Манай ахиг харин энэ сонгож энэ сургуулийн бүр барихаар болоод тэгэл ингээд бүх барилга байгууламжид орж өгдөг. Барахч бид шинэ сумын төв барьсан шүү дээ. Тэр юу нэс юм тийм ээ? Тэр бодлого шийдвэр нь. Яг хөт эцсийн шийдвэр нь бол нөгөө дүгнэлтүүд нь 2000 онд багтаж 11 сард л гарсан. Тэгэд энэ бол их тэр үеийн хурал засаг дарга нарын томоохон ажил бас тэг өнгөрдөг тогоо ууж их зүтгэсэн засаг дарга. За тэгээд манай хурлын тэргүүлэгчд манай хурлын төлөөч чи хамтаа ижил шүү дээ тийм бүгдээр хийсэн хамгийн том ажил энэ байлаа гэж. Тэгээ 1997 оноос 2000 оны 10 сар хүртэлсэн энэ хурлын бас нэг том одоо шийдвэр гаргасан баримтчг нь бол манай байгаль орчны байцаах зохио батарч үтж байгаа газрын даамал хэн болор сайхан бид нэр хамтарсууд боловсруулад тэгээд энэ сумын нийт газар нутгийг одоо тусгай хэрэгцээ хамгаалтанд авсан юм. Газрын тухай хуулиар байна шүү дээ. Сум бол газар нутгийн тусгай хэрэгцээ хамгаалтанд авч болно гэдэг өнгөж
газар тухай хэлгэрсэн тийм ингээд шийдсэн байсан. За тэр үед ямар султан тарьсан гэвэл нөгөө эрэл компани тоон 24 гэл албарсан гэл бүх аж ахуй үд бараг жилд 100 гаруй лиценз авахаар өргөдөл мөргөдөл ирдэг байл шүү дээ. Зэнгээд ерөөсөө судал би судалж үтсэн юм а. Судлаад ингээд үтсэн чинь бас ингээд мэрэгчлийн хуульч мултын асуусан чиг та нар орон нутгийн ингээд хууль ирэх байх чинь тусгай ирэх зэнт л авчих. Тэгэл асуудлаа сайшин зохицуулж авчих гэх. Тэгээ тэр үед лиценздээс бус бүх талбайг одоо хурлын тогтоол нээн үйн л да. Хараа ингэж байгаа сумын иргэдийн төлөөчдийн хурлаас тогтоохно гэв. За ингээд дөрөвт хайгуул олборлолтын лиценз зөвшөөрөл олгогдсноос бусад гэдэг энд дэ олгогдсон газар 5-6 газар байгаа. Бусад газрыг бүхэлд нь сумын тусгай хэрэгцээ нөөцөд ахаа шийдвэрлэхгүй гэдэг. Энэ хурлын тогтоол гэсэн. Хэдэн оны хүн? Энэ одоо 1998 оны 6 сар 2-ний өдөр энэ тогтоол. Тий, энэ тогтоол. За тэгээд энэ тогтоолыг чинь ингээ гар энэ тогтоолын шин дагуу их 20 30 баримт чи гардыг юм аа энэ одоо зорилголг энэ газрын нэрлэг энэ ингээд тусгай хамгаалтанд авсан одоо төвсөлийн дурсгал дуусан салбицлууд байна тусгай хамгаалт хэрэгцээнаас гаргах жагсаалт масаалт гэл ингээд ястаа зөндөө юмнууд ийтий. Тэгээд хамгийн сүүлд нь хоёр хуйлгээ нэг нь манай энэ байгаль орчны байцаах Сохиобаатар хотор байгаль орчны яамд нэг нь ашиг томтлуулын хэрэглэх газарт бүртгүүлгээд тэгээ ашиг тултуулын ирэх газрын дарганы асуугаад за ингээл бидний газар олгочлаа гэдэг энэ сумын данд ал одоо тэгээд манайч хүнд бийсэн л да тийм ээ олон мянган менжа зовлцоо одоо ерөөсө хаан луун лаан л ингээд за таа биднэр ингээд энд 10 даа уурхай байхад одоо ерөөхдөө энэ газарт ерөөсө багын хурал болно дандаа л газар тийм газрын асуудал ярддаг юм ийсэн. Тэгээд ашиг тултуулын хэрэглэх газрын дарганы бүртгэж яваад энэ ингээ ардын сонин дээр хуулиараа ингээд тийм өвөр хангай аймгийн тийм газар тусгай хэрэгцээ хамгаалтанд авлаа гэж ашиг тултуулын газар ингээд хариу өгсөн. Ингээд юу ингээд сонин дээр заралт ингээл юм. Энд 2004 онд нөгөө шинэ хурлын би чи бас хурлын төлөөчөө сонгогдсон байсан ма. Одоо нөгөө уянгач хүн амын алт малтын юуг дагаад улам нэмэгдээл тийм ээ. Гаднаас энэ тентээс уулсаа шилжиж ирж байгаа ч гэсэн манай бөөрөлжтэй бааран байгаа чинь нэг хоёр баг болохгүй. Балчиновын Баатар битээр 2000 онд зүтгүүлж чадаагүй. Тэгээ 2004 онд би бас Баатар тэлээ. Тэгээд энэ ягаах цэвэлдэрж байгаа. Одоо манай хэ багуулгач гэж хүсэлт гаргаад биш дэмжиж бүх хүчин хөдөлгөөнүүдийг хийгээд бас шивээ овоо багыг одоо бас шивээ овоо гэж энэ уянгасан мэт бас энэ сумын 8 дугаар багч нь бол юу ирсэн дээр үйлдэл 8 дугаар багч нь бас бараг 2000 төгтөй болчиход тэгээд нэг төрөө үйлчлэгэн үйлчлэгээ ирэхэд нь гитсүүгээд тэгээд юу ирсэн хоёр бага олгыгээд тэгээд шивээ овоо өөрүүлжүтийн багыг болох бүх хүч эрмтнүүдийн надад хийж ийлээ ингээд шинэ баг гэдэг ингээд. Тэгээ баг байгуулна гэдэг чинь зүгээр нэг хурал хуралдаал хийчихдэг юм биш. Энэ 8 багийн чинь одоо 2 баг байгуулна гэхэд чинь 6 багтай нөгөө жишээлбэл шуурганы багтай, өөрүүлжүт энэ ангийн багтай, нөгөө үлдэж байгаа баарахан багт нутаг төвсрийн асуудал. Шуурганхтл одоо 2 уралдаж байгаа нэг юм газар нэг тохирч байгаа. Одоо чинь тэгээ өвлжээ аварж яана газрын төлөө л ерөөсөө тэгээ хуралдаал бардггүй шүү дээ. Тэгэхээр бас амаргүй шив багийн гэхдээ л одоо тэгэл бадралтай газар тахирна. Айл айл баг нь хуралдана. Мөн баараа багтай сумын их нөгөө ангийн багтай одоо бас багууд нэг хуралдаж идэг ингээд энэ газрын энэ асуудлын шийдэх нь хурал хийх гэж бүгдэн ер уруусаа байжл болсон санагдтай. Одоо тэгээ шийдвэр нь энэ байгаа юм. Энэ хэл энэ гэж байгаа нь Өвөр хангай аймгийн уянгасан багууд нутгийн өсөр хэлийн зэс гэдэг нь шинчэн тогтоож байгаа. Хоёр баг нэмэж байгуулаа тийм. Ингээд энэ юу байна аа? Хүүхчийн юм шигээр байх байсан юм да. Даваас руу сайн чийсэн тэгээд уурсрд алдчихлаа. Тэгээд уурсрд орсон. А уурсрд орохоор энэ хамгийн тэр 1998 оны үе болов. Их хэч хаарч юм бараач шүү. Хич хүн зүй биш, их хүн зүй. Тэгэхээр ер нь энэ хурлын шийдвэрийг бид нар хэлчихэж байгаа. Ер нь голцоо зүв талд нь шийдвэр гаргасан. Тэр хүн зүйд бол ер нь нэлээд тус шийдвэр гаргаад
тэгээд одоо энэ багуудыг энэ чинь 5-6 багтай тэгээд хоорондоо шахцалтсан тимэл байсан тэрээс нэг 2 байгуул тасчих өгөөд манай уянгийн 6 дугаар багыг тасчих өгөлцсөн тим шийдвэр гаргаад тэгээд тэр хичүү юм лээ тэгэл тэр оно гатрын лиценз гэдэг чинь томхон хичүү ихч байсан тэгээд ашгүй над нэг 6 дугаар баг тасчих өгөөд их баярлалтай тэгээд гიშгэх хатартай буу хуудалтай тэгээд нэг тийм болгоод загсуухан байгаа 2004 оны 11 сард даасрын дараг одоо манайхан Ягаангоо гэж явуул агуулдаг шилдэрж байгаа. Энэ хоёр санаачид манай Болжитын зург дөрөв гээд анх тасчих байгуулж ирсэн. Сайхан өргөдөн дэвшиж мал сөрөг маань өсөж Ягт малчин 3, аймаг аварга малчин 2, сумын сай малчин 2 болсон байна одоогийн үед. Манай засаг дарга мишигдэржгээд засаг дарга ирлээ. Тэгээ мишигдэрж маань юу ийсэн? Энэ нөгөө энэ уул уурхайн 50-60 компаниуд ингээд ажиллаад ингээд ирсэн. Бас тэдс нь орон нутагт ингээд 5-10 төгрөг мөнгө заасан өгнө. За тэр их нэг дансан тийм. За тэгээ сүйд нэг юу нэгэд бас ингээд нэг зарцуулаад ингээд хорл мурлаарч ордог ч юм ордог ч юм ингээд яваад байдаг гэсэн. За нэг мэрэгчлийн хяналт юм нэг аваад идэх хээрэл бүнж өрчл болоод байдаг тийм ээ. Тэгээ ерөөсөн чи дүрм журмтай юутай болмор нэтригээд тэгээд ингээд бид нэр ярилцж байгаад юу яасыг. Ерөөс орон нутгийн хөгжлийн сан гэж байгуулмаар байна гэдэг. Тэгээ эхнийхээ тэр сангийнхээ нэг зүрм зүрмэн гаргаад ингээд явж ирсэн. За тэр чинь бас нэг үрдүн төрэйгүү тэгээд ингээд эхлээд ингээд явсан. За хамгийн гол ажил нь бол нөгөө энэ чинь нин жанр дөрчсөн. 13 20 мянган нэжэрд. Тэгээ энэ газар мазарч асуудал энэ ажиллаж байгаа нэг компанид ч өндөрлөлтэй байсан. Тэгээд манай энэ нутгийн бас бизнес эрхэлдэг залуучууд өдр чинь зарим компаниуд өдр чимэл юу яа. Та бүхэн одоо эрэл компанис нэг Apple нэг аюудлаа болгох тийм ээ жаахан газар аваадахгүй бид нар усан гэдэс тэр хаягдмай гэдлийн угаагаад ингээд ингээд ажилмаар байна. Тэг жижиг уурханыуд байгуулах гэж. Эрэл компанис ч одоо 60-аад жижиг уурхаа үгүй 60-аад одоо жижиг уурхад газар олгоохоор эрэл компанитай одоо манай мишигдэр дарах гэсэн мэдж байгаа. Ингээд харилцсан одоо хамтран ажиллах одоо гэрээ гэж одоо энэ гэрээнүүд нь одоо энд байгаль хугацаатай нэлцэж чадахгүй яа. Одоо ингээл байгаа юм ингээл энэ гэрээ ингээ шинчлээл ингээл дахиад ингээ шинчлээл энэ шинчлээл ингэж яваал тэгэл одоо бас энэ гэрээ нэлцэл ингэж гэрээ игээл. Ерөөс энэ одоо энэ бас Монголд бол анхныхын байсан байх энэ харилцсан ажиллах талаарх харилцсан ойлцсон санамж үчигч билүү ингээл хамтран ажил. Тэгээд нийтдээ энэ л нэг орон нутгийн бизнес эрхэлт 60 гаруй улсуудын эрлийн Apple-с газар авч ирэхэд хамт 3 талын гэрээ хийдэг гэсэн сумтай. За энэний үр дүнд энэ жижиг уурхай гэдэг юм бий болсон. Бий болж бас сайн өгдсөн шүү дээ. Энэ үр шимэн ч гэсэн тийм ээ. Энд дөр олон улсууд одоо бизнес юунууд нь бас юу яасаа шүү дээ. Эзэнтэй болсон тийм. Энд чи эргээд эзэнтэй болсон. Нөгөө талаар нэг олон мянган нинж одоо ямар ч үг өгдөг юуг нь болсон. Тэгээд энэ жижиг уурхай гэд нэрлэжсэн сүйдний бичил уурхай нэртэй бүлүүд үр засгийн газар тогтоолтой гараад явсан. За ингээд явж итэл нөгөө 3 талын гэрээ хийгээд ингээд газар олгож явж итэл бас л хандын нэтер асуудал гарна үсттэй тийм сум орон тусдах. Ингээд бүгд дээр ярьж хагаад 2010 юм байна. 2010. Тэгээ шийрүү дарга хэлээд би бас юуг нь боловсруулаад засаг дарга загар цэсэм дарга нэвж орон нутгийн хөгжлийн сан гэж байгуулсан. Тий, тэр орон нутгийн хөгжлийн сангийн одоо энэ министр болоод энэ тэгээ орон нутгийн хөгжил гэхэд бол тухайн үед орон нутгийн хөгжлийн сангийн хөйл бол бас байхгүй байсан. Хөйлч байхгүй, засгийн газар журамч байхгүй. Журамч байхгүйсэн. Тэгээд одоо тухайн сум удирдлагууд одоо ингээд орон нутгийн хөгжлийн сан гэдэг юм яг. Тий, орон нутгийн хөгжлийн сан гэж байгуулсан. Тэгээд тэр сангийн журам гаргаад журмын дан бол одоо нуул урхай нөгөө компаниудаа байгуулах та ийм дансанд ингээд гурвалсан гэрээ хийгээд ингээд орон нутагт ийм тусалцаа үзүүл нийтэн төвөрг юм өргөнийг гол нь сум орно хөгжүүлэх чиг. Тэгвэл сум орно тэрийн дандаа бүтээн байгуулалт одоо хөгжлийн юунд хандуу тусламж болгоод ингээд
өгчихгүй тийм ээ. За ингэ зарцуулна гэдэг. Тэгээд тэр орон нутгийн хөгжлийн сангийн чинь одоо сум эхлээд юу байгууллага иргэдээ санал авдаг тийм ээ. За тэрнийхээ үндсэндээ яа зарцуулахоор сумын хурал тэргүүлэгч тэлэлцдэг бүр журамтай. Ганц засагдрагч мэддэг. Ийм журам гаргаад ингээд 956 сая төгрөг цугдарсан шүү. Тэгээд тэр 956 төгрөг байна шүү. Тий, тэр 956 сая тэр үеийн тэр мөнгө төч их мөнгө шүү. Тий, их мөнгө байсан. Тэгээд бүр бүр болсон сумууд их гайхаж. Зөвчл урхайнууд маш олон байсан л та. Тий, олон байсан. Зарим нь дурчлаг мөрсөд судлаа гэж одоо энэ эхлээл энэ тамгын газрын дотоод нь тогтчилмөгчлөж тэрүүгээр хийж гадаа намсрынгийн талбай нэг гөшөөг бас тэрнээс хийж наадмын талбайг л улан баяр барьчихсан. Энэ юм тамгын газрын гашаа тийм ээ. Тулгуурлалт хүрээлэн тийм ээ. Олон бүтээн байгуулалтыг одоо тэрнээс хийсэн. Тэгээд их хурлын гишүүд нь бус сумуудын юм тэр орон нутгийн хөгжлийн сан их дорол хөрсөн гэх нэг сум яхаар ангил тэр үнд өгөрөж болчтой. Тэгээ зарим дурчлах судалж аймгаарч улсууд төрж их хурлын гишүүн энэ хол гишүүн энэ батхуу гишүүн зөрөгт гишүүд дээрийн сонорт төрж эдмэн бас дурчлагтай явуулж ингэ судалж засгийн газраас улсууд хөрж ир судлаад тэгээ 2013 онд засгийн газар хуралдаанд манай энэ дурчлагыг үндэслээд орон нутгийн хөгжлийн сан гэж байгуулж одоо бүх сумууд ажиллаж байна. Төсөлт санхнаас нь тууштайг нь түүхэнд бүгд үлдсэн ардтан. За энэ өргөчлөлийн өгшөөгөл 2010 онд одоо ардчны 20 жил яваагаар цэнгэрлэлэн одоо босгосон юм шиг байгаа юм. Тэгэхээр энэ ардчны энэ 20-30 жилд бол манай уян нутгийн бол томоохон бүтээн байгуулалтыг хийж хэрэгжүүлж ирсэн юм түүхтэй. Би 1979 онд манай гинт ирсэн. За тэрнээс хойш энэ юу гэсэн уянгын төв тэгэл уянгын бадрал жаргал тэгэл энэ 41 жил одоо болж байна да. Тэгээ манай энэ уян их сайхан нутаг, энэ сайхан нутсанд бүсэнд ажил амьдралч энэ сайхан хүмүүстэй ингэж ажил үйлсээ холбож байгаа да. Их баярлагдав. Тэгээ манай энэ уянга энэ сум чинь 1625 онд байна уу тийм ээ байгуулагдсан. Сайн аяймгийн сайн аяны хөшөө гэж ингэж 1922 нэг ардын хувьсгалын дараа 23 оны хүртэл тэр нэрлэгдэж яваад бас сайн аяны хүрээ гэж олноо бас алдарсаж яваад онгийн хүрээ гэж нэрлэгдээд тэгээд 1923 оны ардын хувьсгалын дараа засаг сан нутгийн сүрэн нэг жий нөгөө нутгийн захиргааны шин дөрмөөр ёо цэцэрлэг мандал уулын аймаг хан өгшин уулын хөшөө гэж ингэж нэрлэгдээд манай сайн аяны хүрээ гэж одоо энд байна. Энэ хүрээ маань онгийн хүрээ гэж нэрлэгдсэн. Ингэж явж байгаа. Тэгээ нэг 24 оноос хойш нэг шинэ үндэс бүгднээр тулсан үндсэн хууль тунхалж ингэж яваад 1931 онд Өвөрхангай аймаг байгуулагдаад анх одоо Батөндөр сум гэж 1923 онд анхны сум манай байгуулагдсан юм. Моо за. Тий, анх одоо манай сум гэсэн сүрвэл 22-23 онд байгуулагдсан байшгүй уг нь бол тий. Тэгээд 1931 онд Өвөрхангай аймаг уян сумын гэж нэртэй болоод тэгээд энэ нэг онгийн үрэ гэдэг нь уянгын үрэ болоод тэгээд уянгын үрэ гэж энэ 30-40 оны хүртэл яваад тэгэл одоо хүртэл уян сум гэж ингээд олон алдаршаал явж байгаа. Ийм сайхан нутгсан та. Тэгээд манай уян сумын чинь нэг онцлог нь бол газар зүйн байршлын хувьд хөвөгдсөн. Маш их оновчтой юм байршил байдсан шүү дээ. Эрдэнэ судлаачид үзсээр бол. Одоо энэ хангай энэ цинкрийн нуруучин бол хангай нурууны хамгийн Монгол орны хамгийн урдлын төгсөл гэсэн. А за. Тэгээ эндээс ингээд нэг сумд төс 12-20 км энэ байгаа өнд энэ өндөр нуруучин бол хангай нурууны төгсгөлд өгдөг үү? Юу? Нөгөө Төв Аз
агалбарын шугамны яг энэ ирмэг дээр яг энэ шугам дараа шүү дээ. Энэ сайхан ангаан урууны ч одоо яг хэрвээ дээрс нь цаашаа урсж байгаа гол мөрнүүд бол нөгөө охин сэлэнг гээд ингээ хаш явчихдаг. За урагшаа урсж байгаа төр болго шанд бүх юмуд нь бол анги таац гээд ингээ урсаа урсдаг юм өвс агалбарын шугам дараа шүү дээ. Газар зүйн байршлын хувьд нь манай ердөө маш их оновчтой сайхан газар. Тэгсэн маг чи гэжсэн. Одоогоор тэгээд 13,000 хүнтэй том сум байна тийм ээ. Ийм том сум бол одоо аймагт бол одоо 3-2 ургалтлаа тийм. Ер нь цогч тийм. Энэ сайхан нутаг гэсэн. Аужийн миний өвгдөйдсэн сайхан нутаг гэсэн. Тэгээд их энэ сайхан нутаг гэсэн дэ жилийн мэдрэлж идэвт юм. Барилж явдаг та. Өнөөсөө 90 жилийн хүрээнд одоо хийгдэж байгаа өнөөсөө хүндэт зүтгэлтүүд гээд нэвтрүүлэх маань одоо бас энэ урилгыг авч оролцсон та хоёртаа бас юуны хүмүүс бас Парис нагаснаа илэрхийлье. За тэгээд Бямсрын ихчтэй ч гэсэн бас сайн сайхны хүсэн 4-4 сайхан одоо хөгтийг төрүүлж энэ гэрийг одоо бас авч явах мөн одоо энэ даваа сарахыг маань одоо тэр төрийн олон ажлыг энэ ард түмний төлөө нутгийн төлөө хийх одоо тэр боломжийн одоо байнга олгож өгч арийн одоо тааж өгч үсэн одоо ирэх юм танд одоо бас нутгийнхаа ард иргэд өгнөс бас талархаж баярлаж байгаагаа илэрхийлье. За та бүхэн төрчихсэн одоо ажилд нь өндөр амжилт хүсье. Маш сайхан нэвтрүүлэг ингэж суманда одоо ингэж явж байгаад маш их баярлж байна. За ингэж баярлаа. За ингэж одоо Өвөрхангай аймгийн Уян Гисмийн 90 жилийн хүрээнд одоо үзэгч та бүхний хүртэл болгож байгаа. Уян Гисмийн хөндөд зөвлөлтнүүд нэвтрүүлэг маань энэ удаагийн дугаар одоо өндөрлөж байна. За ингэж нэвтрүүлэгт маань Өвөрхангай аймгийн Уян Гисмийн хугуул, за даваад үгийн даваа сүрэм, Хаюур гинээ одоо Бямсрын нар одоо оролцлоо ингэж нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлаа. Ингэж дараа дараагийн нэвтрүүлгээ уулзлаа. Түр баяр та үзэгчтэй. Арслан харин тахилаар ардын надмын өмийг нээсэн аавын хүүгийн зул болог барилданаар төрийн надмын дэнжиг өндөлзүүлсэн өртэн дууны шуран хайгаар уянган нутгийн хан нэрийг гаргасан ухаанд бурлуудынхан сургаалаар ирээдүйн хойч нь хүмүүжсэн уянган нутаг жаргалын ороон. Сайн уян ханы эрдэмийн цараа тайвлгүй сарлагын шимээр бэлгсэн тосон буурал хангай үзэсгэлэнд төгөлдөр бүрдсэн 8 нуурын милми үйл заяандан удамжсан уулз хэний урлан уянг нутаг минь үү. Уянг сумын хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн эвэнтэтгэгч Баатрийн даваа дөрж захиралтай Голд Магнит хариуцлагатай компани.